Их хурлын дарга эрхэм гүшүүдээ, Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 1-р сарын 31-ний өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн хот байгуулах тухай улсын их хурлын тогтоолын төслийг хил зэвсэх асуудлыг улсын их хурл 2020 оны 5-р сарын 8-ний өдрийн нэгдсэн хуралдаанаараа хэлэлцэн шийдвэрлэж, тогтоолын төслийг анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 5-р сарын 12-ний өдрийн хуралдаанаар уг тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг хийлээ. Байнгын хороо уг тогтоолын төслийн анхны хэлцүүлэг хийх үед улсын хурлын гишүүн Эм Инхолд шинэ хотууд нь олон улсын нисэх онгоцны буудлыг дагаж өгчих, хотуудыг хэсэгчилсэн болон ерөнхий төлөвлөгөө батлахтаа шинэ нисэх онгоцны буудлыг түшиглэн төрөл бүрийн үйлчлэгээний газрууд, ажилчдын орон сууцны хороолол болон одоо байгаа дэд бүтцийн асуудлыг цогцоор нь шийдвэрлэж, дэд бүтцийн уялдаа холбоог хангах үйлдвэрлэл аяилжуулчлалын асуудлыг нэмж тусгах талаар зарчмын зөрүүдэд санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Мөн улсын хурлын гишүүнд үндэ дээжсэн Арай Сити гэснийг тулын хот гэж нэрлэх улсын хурлын гишүүн Эм Инхолд энэ Инхолднаар тус хотын нэрийг шин зум мод гэж өөрчлөх зарчмын зөрүүдэд санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд дэмжээгүй бөгөөд хотын нэрийн асуудлыг эцсийн хилцүүлгийн үед эцэлэн шийдвэрлэх нь зүйтэй гэж үтсэн болно. Тус байнгын хорооны гаргасан санал дүгнэлт зарчмын зөрүүдэд саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Монгол улсын их хурлын эрхэм гишүүдээ, хот байгуулах тухай улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүдэд саналыг хилцэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье. За баярлалаа.